цагаан ном улам байна. Энэудагийн видео гэхдээ би ганцаараа биш, таван найзтайгаа зургуулаа нийлээд хийсэн байгаа. Гол санаа нь гэх юм бол за одоо яаж найзтай болох вэ? Найзтайгаа яаж ойлголцдог байх вэ? Найзтайгаа муудалцсан бол яаж болох вэ? Шиг юм уу те. Нөхөрлөлттэй холбоотой бүх зүйлсийг агуулсан тийм видео хийхийг хүссэн байхгүй юу? Тэгээ би тэр тухай ганцаараа ярих гэхээр чадахгүй, нэгдүгээрт, хоёрдугаарт айгүй нэг талыг харуулсан болох гээд тэгээд би та нарт найзуудыгаа танилцуулаад тэр найзуудтайгаа бүтээсэн хамтын түүхээрээ дамжуулж ер нь найз нөхөрлөл ямар чухал байдгийм бэ гэдгийг илэрхийлэхийг хүссэн. Би айгүй азтай, багасаа айгүй гоё найзуудтай байсан. А бусад хүмүүс ч гэсэндээ тийм гоё миний мэдэрсэн шиг гоё нөхөрлөлийг мэдрээсэй гэж хүсдэг. А тэгтээ бас харамсалтайгаар одоо тийм хүн болгон тийм гоё найзтай болж чадахгүй байгаа юм шиг санагдаад тэгээд хэрхэн найзтай болох вэ гэдэг видео. За хэрхэн найзтай болох гэж яашаа. Зүгээр ер нь яаж илүү сайн найз болох бэ гэдэг видео шүү. Яг одоо миний амьдралд хамгийн чухал үүрэг ролтой байгаа таван эмэгтэйтэй та бүхнийг танилцуулъя. Хамгийн анхны сэтгэл зүйн ямар вэ? Бүгэ ахын. Ер нь л тийм. Одоо насан турш өмөр гэж яах. Яг одоо энэ мөрөг сүгдж байгаа. 108 мөргөт. Орой морь 10 цаг өнгөрчээс ч хамаагүй 2-3 өдөр хөлбөр явах бол аль нь вэ? Зарим хүмүүс бүр гэртеж хонжоод гутсаа залг болно. Тэгээ ямар ч юм гомдоод би хэлээ гэж нэг хөдөлгөөн. Тэгээд явж исэн чинь мартсан лээ. Тэгээд чи одоо нэг төрлийн талаар болох гэж байна. Тийм нөхрөлийн талаар. Тэнгүүтээ энэ чи яагаад гэвэл нэгдүгээрт өсөр насны аягүй найзгүй байгаад байна. Бид нар амар амттай, бид нар бие биендээ байсан гэх мэт аягүй амттай байсан. Бүр маш амттай. Маш амттай. Одоо болтол хамт байгаа чи аягүй амттай тохиолдож байна. Тэгж яхаа зарим хүмүүс найзгүй байгаад байна. Нэгдүгээр энэ хүмүүс туслах юм байна. Тий. Хоёрдугаар зарим хүмүүс аягүй буруу найзтай байгаад байна. Аягүй тийм нүг нэг токсик тийм хортой өрөг нь уруу татандаа гисггүй бол ингээд сэтгэл санаагаар ингээд даралдаг, ингэддэг тийм атман биш нэг тийм дарамттай найз, дарамттай найзтай байгаад байгаа байхгүй юу? Тэр яг зөв үлгэр жишээг харуулж хэрэгтэй байхгүй юу? Чи тэр хүч одоо зөв үлгэр жишээ юм уу? Бидний маш муу. Зөндөө төрлийн найз гэдэг. Гэтэ одоо чи одоо жишээ нь ямар ч төрлөнд багтахгүй байх ч юм уу тий. Тус болохгүй. Хүүхд тааж өгөхгүй ч. Холиж олж өгөхгүй. Одоо найзууд ингээд маш олон төрөлтэй. Одоо им хамт байхаар им ядаргаатай найзуудаг. Одоо нөхрийнхээ авч өгсөн бэлгийг гаргалтдаг ч юм уу те. Эсвэл нөгөө шинээр авсан байраа цогцолгүй ингэж ярддаг ч юм уу те. Эсвэл хүүхдээ хэдэн өдөр бүртөө сургуульд явуулж байгаагаа ингэж гайхалтай. Ийм найзууд бол маш гортой. Хэрхэн хоргоо найзлах вэ гэх юм бол тэр хүний сэтгэл санааг нь мэдэрдэг байх хэрэгтэй. Тэр хүний ямар ч алдаа гаргасан, тэр хүний хайрладаг байх хэрэгтэй. Тэр хүний бүр маш сайн ойлгодог байх хэрэгтэй. Найзууд юуны тулд найзууд би байдин тэр юуны ойлгон тулд гэдэг. Хадагтай 15 жил нямж яв. Нямгүй танилцуулж байна. Танилцуулаад жахна өгтэй намайг мэддэг хүмүүс бүгдээр чамаа мэддэм билээ. Тийм үү? Тийм. Чи нартай хамгийн анх яаж танилцсанаа чээс наяар та. Халдсан байсан гэж ярих юм. Халдсан байсан юм уу би? Халдсан билүү? Аа, тийм тийм. Жохон тийм халдсаны дараах үстэй. Жохон урагсан үйлсэн үү? Энэ олон жилийн амжилттай нөхрөлийн нууц нь юу байваа? Зарим хүмүүс ингээд 10 жилдээ айгу дотн ингээд найзаа найзаа гэж явж ирсэнаа. Тэгээд өдөд байхгүй болсон үе байдаг шүү дээ. Тэгээд чи өөр яагаа салахгүй юм? Аа маш сайн ярилддаг байсан тий. Бүр ярих ярихгүй сэдвээр ярьдаг байсан. Тэгээд бүр амар илэн далангүй дүүсэн тий. Айгу их ирээдүг ярьдаг байсан тий. Тий маш их илэн далангүй. Одоо тухайн үед бид нар чи ингээд нөгөө актер мэдхгүй хөгтөж юм нэг Америкийн кино минон дээр нэг юм амар илэн далангуу ярддаг тийм нэг тийм биш шүү дээ. Монголчуудад бол тийм байдаггүй шүү дээ. Одоо үеийн хүмүүсд бол хангалттай ч үлээд ярьж байгаа. А тийм байх үед л нэг юм та нар нэг аваад тэгэд идвэсэн шүү дээ. Чи нэг юм гадаад юм шиг гэдэг нь тэгэд идвэсэн шүү дээ. Өөрмөц өөрмөц асуулт асуудаг байсан. Тэгэд нэг тийм амар сайн ярилцаж юм. Чи тухай юу ч мэдэрч байна гэж хэлж асуудаг байсан. Бүр мэдрэмж асуугаад тэр чи ихтэй байна уу гэж мэгэж асуугаад байдаг байсан аахгүй. Тэгээд би юу мэдэрч байгаа вүлээ гэж бодож матад. Мэдрэх гэж чи. Мэдрэх гэж байсан. Тийм жоохон байцсан аахгүй. Айгу том том мөрөөдөж бас ингэ нэг хамтын нэг юм зоригтой болохгүй л үзээд байдаг байсан. Тийм. Бүр ингэ баг ахаас ингэ бүр ингэ юу ч ихлээгүй хөх ургаагүй байхаас эхлээд
одоо ингээ хүүхдүүдтэй болтлоо хамт байсан гэхэр чинь яг тэр хооронд болж байгаа бүх процесс анхны хайр болцоо хаягдна уу яана уу энэ уу анхны ажил сургууль анхны машин юу юу яг энэ амьдралын бүх юм ингээ чи туулж хахад би хажууд чи байхгүйсэн байв л яг уу эсвэл үздэй тийм бол маш муухай үгүй нэр шүү одоо манай одоо хин нэг найз яага болом те хин нэг байх бас мэлбэр маш хэцүү энэ амьдрал бүр маш хүнд байх байсан. Тэгэхээр яг хэлсэн санаа нь яг сайн найзаа олж аваад тэгээд тэрнтэйгээ хамт ингээд өсөж том болоод цаг хугацаа амьдралыг найзтай хамт тоглоход гоё байд юм аа. Маш гоё юм аа. Санаа байгаа байхгүй юу? Гоёч байсан, хэцүүч байсан найзтай байхад амьдрахгүй. Тий. Найз хайрч өгөн уурч өгөн. Зэрэгт батаж авчаад өчнөө сараа уухгүй. Тэр нь алга болох нь. Зэрэгт алга болох нь. Тэгээд зэрэг хүмүүс бүр гэртерч хонжоод хувцас авч алга болно. Хүүхдүүд дээр өснө. Харин найзууд заяа. Яаг улмаар санагдаад бүгд өнгөрч төрчөөд хүүхд нь жоохон улмаар санагдаад гэрээ цэвэрлэмээр санагдаад өөр үрээ байж хат ирж хонцоод өдөржингөө хөөгдөж асраад өөрч жоог тоолно. Миний юм анайца нэг удаа гацаа. Тэгтэл энэ ч юм аяар татра байж байгаа байхгүй юу? Зарим найз гэрт ирээд хоол хийгээд өгөн тээ. Зарим найз бүр хоол хийчихээд дуудана. Тэг очихгүйхэр өөр. Явга гэж байхгүй юу? Байж байхгүй юу гэдэг юм. Энэ хөө бичлэгийг дайрамдуулаад би ч юм гэхдээ үрд нь хэлжсэн тээ. Тэгтээ энэ удаа дахиад хэлье аа. Хөшүүн шиг ээч мэч гэдэг ихтэй дээд шүү. Тэгэхгүй юу хөшүүн шиг ээч бишээ. Яг нэрэн гэсэд нэрэн гэс тэгсэн байхгүй. Нэрэн гэсээ яг тэгсэн байхгүй. Би одоо ч гэсэн тэгэж боддог. Угаасаа үний юм чинь. Намаг өнөөдөр ийм хүн болж төлөвшөхөд маш том одоо нөлөөллийг үзүүлсэн юм байхгүй Нямка. Ягд бол Нямка тухайн үед Нямкатай дөнгөж танилцахад би айгу яг түрүүн хэлсэн шиг бүрэг, ичимхий, дуугай нэг өөрийгөө илэрхийлж чаддаггүй тийм хүмүүстэйс аахгүй. Тэгээ Нямкатай найзлаад Нямк болохоор ингээм амар амьдрал таартай, амар ийм өөрийгөө илэрхийлдэг, намайг бас задлах гэж үздэг ийм амар гоё байсан аахгүй. Тэнгүүд би оо би Нямка шиг байж болох юм байна. Би яг ийм баймаар байна гэд. Тэгээ Нямка намайг цаг чиглүүлээд залаад ингээд нэрэн гэсэн нэрэн гэсэн. Тэгээд чи намайг ийм болгож өгсөн шүү. Нэрэн гэсэн. Одоо насан турш та мөргөж байна. Яг одоо энэ мөрг сүгдж байгаад 108 мөрг өгөх. Тэр танарт аз жаргал хүсье гэдэг шиг өөрсдийнхөө Нямкаг олж аваасай гэж хүсэн ярьж байна. За, хамгийн анхны сэтгэл чи ямар байсан? Үгүй охин. Юу юм бэ? За, энэ худлаа дараахан зориулчаа цайгаар хайстай ямар хөө алтаа гэж бодогцсон. Аха. Угаасаа ч тийм байсан л та. Худлаа дараахан зориулчаад даруухан цариулчаад тэ айгүй даруухан биш охин яг мөндөө байхгүй одоо ингэ нөхөрлөлч гавар төрөх үгүй нөхөрлөлч ингэ янз бүрээр эхэлдэг штеп тэгсэн чинь чи хоёрын болохоор жоохон сөрөг коннекшнор эхэлсэн штеп тий а яа сөрөг гэж эхэлсэн бэ гэхдээ би нэрэн хулан чамд юус хэлж байгаа штеп ягаад хулан анх тэгж сэтгэл төрүүлсэн бэ гэхээр хулан надаас мундаг учраас би хуланг тийм нүдээр харсан байхгүй А тэр үед би өөрөөсөө мундаг өөрөөсөө чадвартай хүний хүлэн зөвшөөрч чаддаг уу тийм жоохон хүн байсан байна. Аа. Өөрөөсөө сайн хүний хүлэн зөвшөөрч өөрөөсөө мундаг хүний хүлэн зөвшөөрч чадахгүй байна гэдэг бол хүний хамгийн том дутагдал хамгийн муухай зүйл. Тэгээ би тэрийгэ хүлэн зөвшөөрч энэ хүнээс үлгэр дуурайл авах ёстой гэдгээ ойлгосон үедээ би хүн болж эхэлж байгаа юм. Би хүн болж эхлээд энэ хүн бол миний одоо чухал хүн юм байна гэдэг ойлгож эхэлсэн. Тэр үеэс эхлээд яг энэ миний татна гэдэг зүйл ойлгоод тэгээд ингээд байгаахгүй. А хажуудах дотны хүмүүсийнхээ амжилтыг хүлэн зөвшөөрч чадахгүй, баяр үргэж чадахгүй. А дотроо хонцон төрж байгаа бол чи өөрийгөө найз гэж бодоод хэрэггүй. Битэрийн нөхцөл байдал дээр болохоор нэг сони юм нь амар өөр. Чи өөр гэж боддог уу? Хойл амар өөр нэг амар өөр зэрэг. Шалгуул. Хамгийн өмнө шалгуул. Тэгсэн мөртлөө тэр өөр нь ингэж зөрчилдөж байгаа юм шиг санагддаг уу? Нас нь хүрсэн нэг дараа яг үндэ юм ингэ зөрчилдөг болвол it's fine. Байх юм багхгүй юу? Тэрний тийм найз учраас бүгдээрээ чамтай яг юм адилхан юм байх ёстой гэдэг юм хүлээлт байхад болчдөг. Өөр байх тусмаа ингэж өөрөөр өнцгүүд орж байгаад харин ч гоё тэр өөр өнцг нь өөрөө үнцэнтэй санагдаад байна шүү дээ. Надад бол тийм байсан. Тэгэхээр яг адилхан нэг адилхан дуртай байхад, адилхан юм дээр одоо дургу байхад гэхдээ би би одоо ингэж
хүрлэлжээ ингээд би бинийгээ заавал хүчлэн гэсэн үг биш шүү дээ. Тэ. Та нар бүгдээрээ ингээд яцсан шүү дээ, тэ. Гэр бүлтэй хүүхдтэй болцоодсон шүү дээ, тэ. Тэгээд гэр бүлтэй хүүхдтэй нөхөртэй болонгууд ингээд нөхөрлөл амар хаягдчихээн үү? Тэг шүү дээ. Угаасаа эхний төрөлтөөс эхлээд шууд найзуудын 80% нь алгуулд шүү дээ. Тэг энэ ч ингээд шилэгддэг байхгүй яг. Чи яаж надтай найзлаад ингээд хоёр хүүхэд нөхөр байж ахт чи ингээд надтай чадлж чадаад байдیں۔ Миний ховж өгийг сонсоод тэгсэн мөртлөө цаанаа ингээд хүүхдүүдэд зохицуулаад чадаад байдیں۔ Дүгүй нэг чухал гэж бодсон болохоор л угаасаа тийм шүү дээ. Угаасаа чухал гэж бодсон хүмүүнтэйгаа хүн чинь завгүй байсан ч зав гаргаад бичдэг байхгүй юу? Хүүхдээ тэмэрчээсэн гэсэн ингээд нэг картаа ингээд тэмрээл ингээд чамтай ингээд бичиж шít. Хүүхдээ унтуулах гэж байгаа мөртлөө ингээд бичиж байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд чи миний хувьд чухал учраас би ингэж байгаа ч гэсэн хамаагүй ингээд бичиж байгаа байхгүй юу? Тэгээд өөр хүн байсан бол би зав байна гэж юм уу эсвэл үсэн тэгчгүй байрхаж байгаа юм уу зөндөө биш шít тээ. Тийм болохоор зарим найзгүй болж байгаа хүмүүсийн хувьд гэх юм бол тэр найзууд нь өөрийнх нь хувьд чухал биш байсан учраас ингээд хаягдсан л байхгүй юу? Өсвөр насндаа бол ерөөсөд зүгээр л хинтэй ч харьцах тийм сонирхолгүй байсан юм шиг үлээ. Ямар ч хичээл зүтгэл байгаагүй, дээрээс нь найзууд, найз дээрээс байгаагүй. Тэ чи өсвөр насндаа ганцаараа ганцаар тдгүй байсан юм? Харин харин ямар сонирм байгааз. Ганцаар тдгүй л байсан юм шиг байна. Хүний эргчлөө гэдэг айгуу чухал шүү дээ. Тэр миний одоо ингэж ганцаараа баймаар байгаа эсвэл ингэж одоо эмэрмэр байгаа нь бусад хүмүүст ямар ч хамаагүй байхгүй. Тэр хүмүүс оо натай нийлж ямар хясгүй гэдэг сөүлийн үе жоохон тийм болчих чамайг дагуулдаа тийм ба. Одоо чи ингээд өөрөөхөө амар хүссэн юм а хийдэг штэ амар хэрэгчлөөтэй бусдын бодол модол чамд ерөөсө хамаагүй байдаг. Тийм бусдаас нэг хараад биш. Хараад биш байдаг. Гэхдээ чи ингээд найз нөхөрлөхийнхөө төлөө тэрийг га золиосэлж ирсэн үү? Яг ямар зэлээс чамд гэдэг. Одоо чамайг хэцүү байхад чамтай хамт байгаа нь миний цагийг үрж байгаа гэж авч үзэх юм бол энийгээ ер нь нөхөрлөл гэж бодох хэрэггүй байхгүй юу? Миний бодлоор. Заримдаа ингээд муудалцаад хитэн сар мараар дуулцдаг шүү дээ. Тэгээ тийм. Чамаас л болд нь шүү дээ. Тэр үедээ юу гэж боддог вэ? Ингээд хулантай дахиж хэзээ ч найзлахгүй гэж боддоггүй. Чи амар давчдсан шүү дээ. Одоо энэ охин яаг юм гэдэггүй. Энэ охин надаас хитэн сар алга болсон. 3 сар алга болсон. А 3 сар юм. Тэгээ гүрисэн. Тэгээд их давчцсан. Тэгээд давчцсан мэдрэмжэнд би айгу дургу учраас тэгээд 3 цаг гүрисний эцэдтэй холбогдож нэг санаагаа амраасан та. Тийм бай. Гэтэл тэр оронд чи намайг үгүй ядаг юм. Юу гэж үгүй ядаг юм? Чивтэй өөрт тийм юм тохиолдож лээсэн шүү дээ. Тийм тэгээд тэр чин яг уур ол тэгээд богино хугацаар үргэлжлэл дуусан шүү дээ. Тэгтэл үсттэй тийм тэгэл уур гард. Тэгээ тийм уур гард ш. Тэгээ уур гарчхаараа юм уу одоо хараа надруу залгадгүй. Ингээд гэдэг ч юм уу те. Тэгээ залгадаг ч юм уу байдаг ч юм уу гэн уураа гарахаар тэр чинь яах вэ? Тухайн үеийн л уур эмоц тэрнээс ч нөгөө дотор нь нөгөө хайр нь нөгөө хүндлэл нь бас тунирхал нь ингээл байгаа ш. Тийм болохоор тэгэл яалтчгүй би бинрүү гэх юм үлээл одоо уурлсан бол уурлсан айла чиний зөв байсан бол чиний зөв миний буруу байсан бол тэрийг ингээ хилээд ярилцаад нэг тийм хамгуул бас байх хэрэгтэй тийм тийм хантайгаа хар чи хантай нөхөрлөл гэж юу юм байсан тийм байсан ямар ч хана байх найздаа юм хэлэхээс эмээгээд гэдэг намайг ингээ бодчих болоо надтай найзлахаа болчих болоо гэж үнтэй нэгэн гэж байна хөт тийм тэр чинь бүр октосоо нөхөрлөл биш болно шүү дээ тэр чинь Найзууд бол ер нь бол амар том фэнэн байх хэрэгтэй байхгүй. А гэхдээ муу юмн дээр бол фэнэн ношоо чи юугаа хийгээд байгаа юм бэ гэж буцаагаа татчих зоригтой байх хэрэгтэй байхгүй найз. Тэгвэл сайн ч юм эсвэл муу ч юм эсвэл бүгэм л чи мундаг шүү сайн байна шүү алаадаг тий ингээд байх юм бол тэр чин бас яг үндэ бас нөхөл биш үү. Хэрвээ алдаач яваад байгаа бол буцаагаа татах хэмжээний зөрөгтэй тийм найз л байгаа хэрэгтэй. Тэр үед мэдээж хэрэг буцаагаа нөгөө татангууд нөгөө найзууд дамаг дэмцсэн үе яасан бол гомдож болно. Гэхдээ тэгс дараа нэгэ бодохоор өөрийнх нь төлөө л хийсэн юм байна гэдэг үгээс ойлгогддог. Чи юу нягаа миний болж байгаа залуучуудыг хизээч таалж байгаагүй юм бэ? Таах тийш дээ би таалаад хинийг хизээ. Хинийг хизээ таалсан юм. Дандаа л голдог үстэй. Хүн таалахар хүнтэй уулзаач дээ чи. Хүн чи нэг юм өөр байдаг да. Ямар найзаас шууд явах ёстой юм бэ? Чанд хэцүү санагдаж. Чи ингээм хамт баймааргүй байгаа юм. Шууд харилцаагаа тасрах хэрэгтэй. Чи
чи амьдралаа аварч ийнэ л гэсэн үг. Чи найзынхаа зэрэгт ингэж эмээл хэрэгтэй байхгүй юу? Яанаас вэ? Илгээ хүртлийн нэг хэрэгтэй амьдарч хамтдаа. За тэгээ нүдэг юмшлэгтэй хамт байсанд баярлалаа. Оролцсон найзуудтай бас их баярлалаа. Хамтын гоё дурсамж бүтээхээр видео болсон байна. Бүгдээр айгүйх яриад байсан. Тэгээд би айгүйх юм тасалж ийж ийм хэмжээний богн болгосон шүү. Тэгвэл найз охтууд нийлхэр угаас айгүйх ярьдаг болохоор айгүйх дурс авцсан байсан. За тэгээд бичлэг таалагдсан бол доор комментар сэтгэлээ хэлээрэй. Subscribe дараарай. Like, subscribe, share юу лээ тэр бүх юмыг хийгээрэй. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баярлалаа.